байна. Хот аймагт малын гаралтай түүхийг боловсруулах аж үйлдвэрийн цогцлбор барихаар 100 гат бүтээн байгуулалт эхлүүлээд байна. Малын арьс шир, яс, богийн үлэнгэдэс, адууны дэлсүүл боловсруулж ноос ноолоор угаах, самнах, иж бүрэн үйлдвэрлэл босох юм а. Малын амьсгалаас бусдыг ашигладаг байсан үеийг сэргээн одоогоор цэвэрлэх байгууламжаа барьж эхэлсэн дэд үтсийн бүтээн байгуулалтад төсвийн дэмжлэг шаардлагатай байгаа байна. Бусад үйлдвэрийг хувийн хөвшлийнхэн босгох боломжтойг орон нутгийн удирдлага хэллээ. А одоо нийт төсөл өртгөн болохоор үйлдвэр технологийн банк 100 гадрын болохоор 60 орчим тэрбум төгрөгөөр хийж байгаа. Энэ нь 10 орчим төгрөгөөр хийж байгаа. Нарийн төсөл нь бол одоо гарчихсан. Ховд аймагт мөн цементийн үйлдвэр баригдаж байна. За 1 тонн цемент Улаанбаатарт 200 мянга хат, Ховдод 450 мянга байна. Шинэ үйлдвэр баригдсанаар энэ ялгаа арилна. За одоо ам метр нь дунджаар 1.1 сая байгаа баруун аймагуудын орон сусны үн 850 мянга болж буурна. Тос үйлдвэр жилдээ 300 мянган тонн цемент үйлдвэрлэх хүчин чадалтай юм. За нийтдээ 32 цемент боловсруулах үйлдвэрлэлийн төв энд байгуулагдана. За гүйцэтгэгч Western Hold компани, тослон гүйцэтгэгчээр 10 гаруй компани ажиллаж байна. Өмнө нь манай Монголд өөрөө үүнийг барьж байгуулах төслөө бол байхгүй байсан. За өнөөдөр бол бид нар төсөл дээр нэгт яг барилга угсралт чиглэл дээр бол нэгт хятад ажилчингүүгээр зөвхөн Монголд ажиллаад бид Монгол инженерийн ур ухаанаар бол одоо ингээд сүндэрлээд бүтээн байгуулагдаад явж байгаа ийм сайхан онцлог давуу талтай үйлдэл бол болж байгаа гэж би бол хувьдаа боддог. Ингийн усан цэвлэлээс шинэ цаг байгаад одоо манай зэмтгийн үйлдэл ашиглалтанд орсон байх болох гэж бид нэг наан оруулагд түлдээд байгаа. Тэгэхэд ер нь эрдэнэгийн усан цэвлэлээс өртөвчсөн бас тодорхой хэмжээгээр буугаа ус орны төсөвчсөн илүү их хэмнэлтэй болох байх гэж ойлгож байгаа. Баруун бүс нутгийн хэрэгцээ хангах барилгын материалын үйлдвэрүүд, цементний үйлдвэр. За баруун бүс нутгийн одоо малын гаралтай төв гэдэг боловсруулах хэд ажхуй малын гаралтай төв боловсруулах үйлдвэр технологийн парк. За мөн одоо хүмүүсийн хэрэгцээ хангах Ховд агро парк зэрэг одоо томхон төслүүд эхлүүлж байгаа. Энэ одоо төслүүд хэрэгжснээр олон мянган ажлын байр бий болох гэсэн хамгийн гол нь баруун бүсийн ардэр гэдэг нь хямд үнэтэй бараа материал хэрэгэлт болох юм. Ховд аймгийн жаргалын цомыг одоо төлөвлөлтэй үед одоо шинэ сүржлийн бүс за цаашаа баригдах олон хороолол бүтээн байгуулалтын ажилд бол ялангуяа дулааны хангамжийн асуудал хүндрэлт үүсгэж байгаа юм байна. Дулааны станцуудыг бас өргөдөх асуудлуудыг холбоотой бас яамдууд нэр ялангуяа энэ дид үтсийн шүлжээгэнд бий болгож өгснөөрөө бүтээн байгуулалтууд хийдэг ство гэж бүхэн ойлгож байгаа. За өмнө нь хөгжлийн төлөвлөлтөд үйлдвэрлэл хөгждөг байсан. Харин сүүлийн 30 жил урт дунд хугацааны хөгжлийн бодлого алдагдсан. За тиймээс 5 жилээр хөгжлийг төлөвлөдөг бодлоготой болж байна. За мөн 2050 урт хугацааны хөгжлийн хөтөлбөр батлагдсан. Цаашдаа Монгол улс төлөвлөлттэй нэг цонхоор харж хөгжих учиртайг улсын хурлын дарга орон нутгийнханд хэллээ. Орон нутгад ажиллаж байгаа улсын хурлын даргатай манай сурвалжлагч тодруулга ярилцлага хийсэн байна. Монгол улс үйлдвэрлэгч болж байгаа хөгжин тиймээс орон нутгийн бие даасан байдлыг хангах эрх мэдлийн өргөжүүлэх эрх зүйн боломжийг улсын хурал намрын чуулганараа хэлэлцэн шийдвэрлэнэ гэж улсын хурлын дарга зандан шатар хэлж байна. Тэгэхээр Монголын хувьд Ховд аймгаас энэ мэдээлэл бол хүргэж байгаа. Улсын хурлын дарга зандан шатар баруун аймагуудад бол ажиллаж байгаа. Намрын чуулганы өмнө хөдөө орон нутгад хууль сурчлах мөн за ирэх одоо намрын чуулганы хэлцэх гол гол хуулиудад иргэдийн санаа бодлыг бас сонсож байгаа. Ингээд улсын хурлын даргатай бас орон нутгад ажиллаж байгаа томилтын талаар хийсэн ярилцлаг одоо таахан дүргэ. Хамгийн гол нь бид явж байгаа газар хууль сурчлах төдийгүй, хуулийн биелэлтийг шалгах төдийгүй одоо намрын чуулганаар хэлцэх гэж байгаа засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хууль, төсвийн хууль, хүүхдийн мөнгнөөс хулаад асуудлуудын талаар ард иргэдийн саналыг сонсож ярилцж хэлцүүлэх гэж байна. Тэгэхээр баруун бүсэд бол хөгжлийг нэлээд бас түүчлэх энэ өдрөд төрийн бас дэмжлэгүүд болно хэрэгтэй байна тийм ээ. Ер нь Монгол улс үйлдвэрлэгч улс болж ажлын байртай болно. Хүмүүс ажилтай болохтой болно. Үйлдвэрлэгч улс болж байж төгрөгийн ханш шангаж доктортой болно. Экспортлогч улс болж иж валютын нөөцтэй баян чинээлэг улс болно. Энэ бол ерөөсөө энгийн хөгжлийн загвар. За энэ жишээ нь бол баруун бүсийн хөгжил эдгээр төвөөс заслагдвал боловч өнөөдөр энэ бүтээн байгуулалт эрчимтэй өрнж байна. Яагаад гэхээр одоо зөвхөн баруун бүсд цемент эрэхтэй 30-40% нэмэгдэлтэй өндөр үнэтэй ирж байна. Бусад бүх төрлөлтэй өндөр үнэтэй ирж байгаа. Өөрөөсөө халамжаас бүтээн зөвшөлдж яа. Халамж гард судагч бүтээнчтэй илүү баян чинээлэг улс болё гэсэн санааг олон хүмүүс өшөөлсөн тийм ээ. Яг тэр үрэнд одоо саяны махны мал аж ахуйн гаралтай төвхийн технологи парк, агро парк сая цэвэрлэх байгууламжинд барьж байгаа. Энд одоо сая малыг малын төвхийг босруулаад экспортод гарах том үйлдвэр эхэлж байна.
энэ бол экспортын үйлдвэр тийм ээ. Энэ бол импортыг олох үйлдвэр. Энэ хоёр үйлдвэрлэл ингээд хөчгөл борон бүст нийтдээ 2000 ажлын байр бий болж шүү дээ. Тэгэхээр 2000 ажлын байр хүн 2000 өрхийн аж амьдралын асуудал шийдэгдэх болцоотой болно гэсэн үг. Тэгэхээр ингэж л үйлдвэрлэл үүсгэхийг хөгжүүлэх юм боломж гэж байна. Орнотгийн ирээдүй бас нэг сонирхож байгаа нь шударгасны хөсөмжл дээр нь нөгөө баялагын тгшөөл. Тийм ер нь бол хөрөн хураах ялтай болооч гэсэн саналыг иргэдээс төвшүүлсэн явуулалт юм байна. Одоо капитал банкны 400 тэрэм дөрвний хөрөнгө барьцаа хөрөнгө бол хураагдаад энэ үгээр эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгалын өр төлбөрийг хөрлийг барагдуулах ажил явагдаж байгаа. Энэ талаар бас иргэд асууж үлд. Ер нь торгуулийн ялыг хөрөнгө хураах ялтай болооч гэж. Энийг өрийгөө хөлийг хилцэх үедээ биш. Судлан шийдвэрлэх гэдгээ хэлсэн. Ер нь бол улсыг хохироосон бол хохирол учруулсан бол тэр хэмжээгээр хөрөнгө хураадаг ялтай болох зүйтэй гэсэн юм байсаар хэвэл илэрхийлж байгаа. А хохирлгүй хэрэг бол байжлахгүй. Наврын чуулганаар хилчих асуудлуудаар тухайлбал шүүхийн хууль, засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн хууль, гол тосгоны эрх зүйн байдлын тухай хууль, төсвийн хууль зэрэг гол хуулиудаар ард түмнийхээ санал бодлыг сонсож мэдэрч ажиллаж байна. Нэг ялангуяа шүүхийн хууль дээр иргэд одоо хараат бус шударга ард түмэнд хуулийн өмнө бүтгэгч байдаг тэр шударгасны шүүхийн талаар маш чухал санаачилгаа гарч байна. Эний хуулийн тусгай болно. Энэ 4 жилийн чигс одоо олон том төсөл хэрэгжүүлнэ. Монгол улс сэргэн мандлын тууштай цагдаа орж ийн гэж бидэг чинь ард түмний хийж бүтээх хүсэлэн мэлзэл шударгасны хүсэмжлэл маш өндөр вэ. Одоо энийг л энэ хүлээлтэнд нийцэж зөвчиж ажиллах асуудал цаг үеийн шаардлага болж байна. Энэ дээрээ доор дунд доод шатанд энэ өөрчлөлтүүд нэг мөр нэг хүс хэрэгж хэрэгтэй байна. Төрийн байгууллагууд хоорондын цахим албан бичгийн солилцоог сайжруулснаар иргэдэд өргөх үйлчилгээний хүндрэл бэрхшээл багасах боломж бүрдэн мөн тоон гарын үсгийн хэрэглээг нэмэгдүүлэх хэрэгтэй гэж албаныхан үзэж байна. Тэгвэл энэ асуудлаар төрийн ордонд хэлэлцүүлэг боллоо. Хэлэлцүүлгийг улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хороо зохион байгуулсан юм. Иргэдийн хувьд төрийн үйлчилгээ авахын тулд